босож ирсэн нь 2019 оны 11 сар хөрөнгөний Монгол улсын нийслэл Улаанбаатар хот. Дэлхийн ертөнцөөр аялж явтал гар утасны сэрүүлэг өглөөний 7 цаг болсныг мэдгэлээ. Хотын төвд аав ээжийн гэрийн том өрөөнд найз бүсгүйнхэд эргэж сэрв. Өдөр бүр шахуу өөр төв, өөр улс, өөр хот, өөр хүмүүсийн дунд сэрдэг байсан 12 жилийн Монгол бадарчин төсөл маань эрүүл мэндийн шалтгаанаас болоод зогссон тул би хаана байна гэж өглөө бүр өөрөөсөө асуухаа болоод 2 жил гаруй өнгөрчээ. Хэрвээ би ажилдаа байсансан бол ажлаа таслаад хайрыгаа тэрвэн өргөжлүүлэн унтах байлаа. Даанч тийм сонголт надад алга. Дараагийн 36 цаг амьд явахын тулд дулаан хүнжлөө орхиод босгоос өөр арга байхгүй. Нүүр гараа угааж хувцаа яаралтай өмсөөд өглөөний цагаа уув. Хэрэм чансан өндөг маасалтаа талах. Сайтар хоолж байж явахгүй бол амь насанд аюултайг сайн мэднэ. Гарахын өмнө яаж имлэг явна гэж хашран үүдний сандал дээр хэсэг чимээгүй суув. Бөөр орлуулах диализын аппаратад ордог болсноос хойш дандаа ингэн. Гэхдээ гэрийнхнийхээ санааг зовоочхно гэж тэдэнд огт мэддэгдүүлэхгүй. Яаж ч хэцүү байсан Монгол эр хүн нулимсаа харуулдгүй гэсэн захиасыг дагаж зөв зүгээр юм шиг харагдахыг хичээнэ. Энэ захиас намайг хүчтэй бас төвчээртэй байлгаж байгаа. Алгуул 20 минут, машинаар явбал 40 минутад нэгдүгээр эмнэлэгт хүрдэг болохоор нэг их яарсангүй. Гэхдээ эртхэн гарахгүй бол замын төгжрэлд гацна. Бас зогсоол олох гэж эмнэлгийг хэдэн удаа тойрно. Хэрвээ хөдөөх Монгол гэртээ байсан бол өглөө 6 цагаас сэрүүлгээ тааруулж босоод 6:40 гэхэд гэрээсээ гарна. Тэгэхгүй бол замын төгжрэлээс болж хотын яг төвд байдаг нэгдүгээр эмнэлгийн бөөр орлуулах диализын аппаратад 8:30-аас холбогдож амжихгүй. Амьдралын утга учир хөгжлийн нууцыг олох, үн эртний түүхэндээ хамгийн хол нутагт мөрөө гаргаж тусгаар улсынхаа далбааг мандуулах гэж олон жил халуунд халж хүүтэнд хөрч өлсөж цангаж ядарч зүдэрч явсны улмаас хөндөө өвдөж 2017 оны хавар 86 дахь улсаасаа нутагтаа ирэхэд бөөрийн дутагдалд орсон байсан. Тэгээд 2 жил хагас гаруй үхэлдээ тэмцэж яваа надад амьд үлдээд аав ээж эмээ ах トゥ найз нөхөд хайртай хүнтэйгээ хамт байх хамгийн боломжит хувилбар нь бөөр орлуулах диализын аппарат болсон. Нэхмэлийн зүүн шиг 2 том зүг зүүн гарын диализын артерийн суц руу оруулан 4 цаг хөдөлгөөнгөө хэвтэж байж цусаа үйлдвэрийн аргаар бүтээсэн хиймэл шүүлтүүрээр шүүж илүүдэл шингэн хорд бодисыг биеэсээ зайлуулна. Бүх цусаа диализын аппаратаар оруулсны дараа бие маань араа гайгүй болдогч бөөр ажиллахаа болсон болохоор 36 цагийн дараа дахиад л аппаратанд орно. 7 хоногт 3 удаа, сард 14 удаа. Цусаа шүүлгэснийхээ дараа хордлого, шөрмөс таталт, зүрх өвдөлт, даралт, эксэлт болон уналт судасны хөндүүрийг тогтмол мэдэрдэг болохоор зовж шанална. Аппаратаас аппаратын хооронд амьдарч яваагаа бодон өдөр бүр бухимдана. Их хэмжээний зардал гарган аав ээж эмээ ах トゥ нартай төвөг болж байгаадаа сэтгэл санаагаар унаж ингэж өвдөж амьдрснаас холын замдаа гарах нь дээр гэж бодох үе олон удаа тохиолдно. Гэхдээ хайртай хүмүүс намайг дэмждэг дагагчид эх орон минь байгаа болохоор бууж өгч болохгүй. Хэрвээ диализын аппаратад явахгүй бол 6 хоногийн дотор цусанд хорт бодисууд хуримтлагдаж илүүдэл шингэнэ гаргаж чадахгүйгээс үүдэн хамаг бие хавандна. Цусны хордлого нэмэгдэж бие эрс муудна. Тэгээд маш их тарчилж өвдөж байгаад үхнэ. Дархлааны бодис ялгаруулдаг бөөрүүд маань ажиллагаагүй болсон тул өндөр үнэтэй элдв эм тариа тогтмол хэрэглэж өөрийгөө багч болов хамгаална. Хүмүүс жирийн ханиадаг өвөл болгон тусдаг. Тэгээд идэгдэг. Харин бөөрийн дутагдaltaа дархлаа сул хүмүүсийн хувьд ханиадны халдвар нь өхлийн аюултай. Манай диализын тасагт хамт эмчлүүлж байсан нэгэн үеийн залуу ханиад тусснаас болж аимшигтайгаар тарчилж байгаад амиа алдсан. Би өнгөрсөн өвөл ханиаднаас болоод унтаж чадахгүй 3 сар шаналсан болохоор одоо ханиадны улирлаас маш их хайна.
Бөөр орлуулах аппаратаар амьдарсан хугацаанд хэд хэдэн удаа түргэнээр эмнэлэгт хүргэж сайн амжилт сүлэгч нарын ачаар амьд гарсан болохоор олон нийтийн газар найз нөхдөөсөө ч зай барьж амьдрна. Миний хувьд өдөр бүр сүүлийн өдөр бүр шинэ боломж. Даваа, лагв, баасан гаргуудын өглөөний 8 цаг гэхэд би 1-р эмнэлгийн баруун урд хэсэгт байрладаг диализын тасагт хувцас солиод цусаас шүүлэхэд бэлэн хүлээж байх үүрэгтэй. Өөрний дутагдaltaй хүмүүст амьдрал бэлгэлэх гэж Монгол улсын төр засаг, эрүүл мэндийн салбарын маань их хэмжээний зардал гарган өдөр шөнөгүй ажиллаж байгаа болохоор тэдний сэтгэл хөдөлмөрийг хөсөрдүүлж огт болохгүй. Дэлхийн хүссэн цэгтээ төвөггүй хүрч чаддаг байсан дайчин Монгол эр нэг л мэтгэд гэр эмнэлэг хоёрын хооронд амьдардаг. Группи 250 мянган төгрөгөөр эрүүл мэндэ зохицуулдаг өрөвдөлттэй нэгэн болж дээ гэж эмнэлэг рүү явж байхдаа өөргөө бодлоо. Дуучин Пүрэв очир дүүгийн чамайг тойрон эргэлдэнэ гэдэг цомгийн дуунууд диализын аппаратын өглөө бүрийн сэтгэлийн хоол болж намайг дэмжинэ. Дэлхийн 7 тэрбум хүмүүн дунд хамгийн их юмс нүд тайлсан цөөн хүний нэг болсон Монгол залуу мэдлэг чадвараа улс орондоо зориулж чадахгүй эмнэлгийн гадаа зогсоол олох гэдэг энгийн атла том асуудалд хамаг санаагаа зовоно. Капитализм буюу мөнгө төрийн тамга атгах гэдэг тогтолцоонд байдаг л үзэгдэл. Гүйцэтгсэн гавьяагаараа улс даяар танигдсан болохоор эмнэлгийн үйлчлэгээнийх нь надад түргэний болон тусгай машинууд орж болдог хаалттай хэсгийн дотор сул зогсоол гаргаж өгөв. Улсын 1-р эмнэлгийн баруун өмнөд хаалгын ойролцоо байдаг диализын тасгийн үүдний өрөөнд ороод эмч сувлагч бусад өвчтөнгүүдтэйгээ мэдлэлээ. Диализын тасгийн өрмөц үнэр нь одоо юу болох гэж байгааг дахин сануулв. Шкафнаас унтлахны хувцас гаргаж өмсөөд дараагийн 4 цагийг хөдөлгөөнгүй хэвтнэ гэдгийг төсөөлж хэсэг суулаа. Яг л In Time гэдэг Америк нэгдсэн улсын уран сайхны кинонд гардаг шиг. 36 цаг тутамд эмнэлэг орж дараагийн 36 цагийн амийг авна. Зогсолтгүй. Анх аппаратанд орж эхлэх үед их хэцүү байсан санагдана. 3 дахь удаага диализд орсны дараа гэртээ эртэл таталт өгч 2 хоногийн дараа чингэлтэй дүргийн нэгдсэн эмнэлгийн сэхэн амьдруулах тасагт сэрж билээ. Тэрнээс хойш аппаратад дасах гэж амар өвдөлтүүдийг мэдэрч олон өдрүүдийг өхөлдөө ойрхон өнгөрөөж байна. Диализын аппарат урд нь маш өндөр төлбөртэй байсан гэсэн. Өвчтнүүд өгөхгүй тулд сар бүр 2-3 сая төгрөг босгохын тулд байр орон сууцаа заргаад ах トゥ хамаатас садан найз нөхдөө байнга цар ажилдаг байжээ. Би ч гэсэн 2017 оны хавар хүнд өвчнөө анх мэдээд дэлхийг судлах аялын их хэмжээний өрөөс гадна яаж аппаратны энэ их мөнгийг тогтмол олно гэж айж байлаа. Намайг бөөрийн дутагдaltaй гэж онцлогдох үед диализын төлбөрийг эрүүл мэндийн даатгалаас хариуцдаг болсон нь үнэхээр сайн хэрэг. Тэнгэрийн ивэл байв. Ажил хийж амьдралаа авч явах чадваргүй болсон амьд үлдэхийн төлөө тэмцэж буй өвчтөнгүүд болон тэдний гэр бүлийнхэнд энэ шийдвэр ус агаар мэт хэрэгтэй байсан нь мэдээж. Эрүүл мэнд гэж ямар үнцэнтэй болохыг өвдөж байж ухаардаг нь харамсалтай. Эмнэлгийн ажилчид өрөөгөө ариутгаж диализын аппаратуудаа асаагаад өвчтнүүдийг дуудлаа. Нэг ээлжид 10-аад хүн аппаратад холбогддог бөгөөд бүгдээрээ яана гэсэн байдалтай бие биенүүгээ харцгаав. Өвөрмөц үнэртэй тусгай тасаг биднийг өгтөн. Ор болгоны дэргэд бэлдсэн аварын тохиолдол анивчсан гэрэлтэй диализын аппаратууд надад ам өгдөгт би маш их талархдагч. Дотроо бол үнэхээр үзье ядна. Өвчтөн бүр аппараттай холбогдохын өмнө жингээ үзээд сувлагчтай мэдгэлээ. Миний хуурай жин хэд байдаг? Өмнөх удаа аппаратаас салах үед жин хэд байсныг бүртгэл дээрх тоонуудтай харьцуулаад энэ удаа биеэс хэдийн хэмжээний илүүдэл шингэн авахыг сувлагч тооцооллоо. Бөөрнүүд ажиллахгүй болсон тул өдөрт ууж идэх зүйлсийн хэмжээ нь хязгаартай. Бас хоолны цээрүүдийг дагах амаргүй. 24 цагийн дотор ууж болох 1.5 литр шингэнэ хэтрүүлбэл маргааш нь хамаг бие хаванд нь нүд бүлцгээгээд амьсгалж чадахгүй бачуурна. Хамгийн ихтэй гэхэд нэг удаагийн диализаар 6 литр шингэнийг цуснасаа шүүлгэж байсан. Дараа нь би маш таагүй болдгийг мэдэрсэн болохоор тэр өдрөөс хойш хоолны дэглэм шингэний хэмжээгээ маш сайн барихыг хичээж байгаа. Эмч сувлагчийн надад бэлдсэн орон дээр даавуугаа дэвсэж
уух шингэн сонсох хөгжмөө бэлдээд хамгийн эцүү мөчийг хүнжилдээ хүлээж хэвтлээ. Диализд ороогүй байхдаа ийм том зүүнүүдээр тогтмол хатгуулна гэж мэдээгүй байсан. Харин одоо 2 жил гаруй хатгуулж байгаа болохоор зүүн гар дээр хүндүүргүй газар гэж үгүй. Артерийн суцыг өргөн болгодог фистултэй зүүн гараа диализийн аппаратын талд гарган хэвтгэхэд сүвлэгч товоосон суц руу 2 том зүүгээ дараалан хийлээ. Биений бүх цусыг шүүхэд 4 цаг зарцуулна. Монгол эр хүн сул талаа үзүүлдэггүй болохоор юу ч болоог юм шиг царай гаргасан ч энэ хоёр хатгалтыг өнгөрчих юм бол бүх юм сайхан болно гэж өөрийгөө дотроосоо тайвшруулж байв. Зарим үед судас үнэхээр өвдөд байвал зүү хатгуулдаг хэсэг дээр мэдээ алдуулагч наалтыг 30 минутын өмнө наадаг. Гэхдээ дэлхийг судлах гэж зарцуулсан хэмжээний өртөө группийн тэтгэмжээр амьдардаг өвчтөн үнэндээ энэ наалтыг байнга хэрэгжилж чадахгүй. Бөөр орлуулах диализийн аппаратаар амьдардаг хүний хувьд 2 том зүүгээр хатгуулах нь тохиолдож болох олон асуудлын дундаас жижигнэ. Диализийн аппаратад орох бүрдээ 4 цаг хөдөлгөөнгөө хэвтдэг болохоор эхэндээ дэлхийг тойрох айлаа эргэн санаж, дараа нь өнгөрсөн амьдралаа дурсаж, ирээдүгөө мөрөөдөд дуссан. Тэгээд одоо юм бодон хөдөлгөөнгөө хэвтгэхээс айдаг болсон. 2005 оноос хойш зогсолтгүй судалгаа, бодол, бясалгал дунд байгаа болохоор 7 хоногт 3 удаа давтагддаг 4 цагийн хэвтрийн дэглэм миний сэтгэл санааг маш их ачаалж байна. 4 цаг ямар ч хөдөлгөөнгөө таас ширтэж хэвтэн гэдэг нэг удаа бол асуудалгүй. Харин тогтмол гэвэл тийм ч ямар зүйл биш ээ. Гүн бодолдоо автан хөдөлгөөнгөө хэвцээр байгаад галзуурмаар юм шиг болсон тул жилийн өмнөөс нойроо зохицуулж сурсан. Гэртээ шөнийн 3 цаг хүртэл сэрүүн байж байгаад унтна. Эсвэл электро хөгжмийн клубыг хаатан сууж байгаад харина. Аппаратад холбогдсон байхдаа үлдсэн нойроо нөхөж авна. Гэхдээ энэ арга эрсдэлтэй. Нэг удаа амар зүйл болсон. Хэдийгээр би үлгээдүүлж өссөн ч аялын үед хүнчлөө тийчлэн чөлөөтэй унтдаг болчихсон юм. Тэгээд диализийн аппаратад орж эхлээд удаагүй байхдаа нойрондоо автаад суняаснаас болж надад холбосон том зүүнүүд судас таслах шахсан. Тухайн үед ягаад ч мазар гайгүй өнгөрсөн. Тэр цагаас хойш маш соргог бас хөдөлгөөнгөө унтдаг болсон шүү. Хэрв судас тасарсан бол баруун гарын бугуун хэсэгт дахиад мэс заслын аргаар фистул үүсгэж судас бүдүүрч диализд ашиглахад бэлэн болохыг хүлээнэ. Тэгээд хүлээх хугацаанд эгний доорх венес суцанд диализийн катетер тавиулж цусаа цэвэрлүүлэх ажиллагаагаа үргэлжлүүлнэ. Аппарата залгуусны дараа санаа амраад эмч сувлагчтай харж хэвтэхтэй. Хөөх эднар минь биднийг амьд явуулах гэж цагаан сар наадам шинэ оны баяраар хүртэл албан дээр үүргээ гүйцэтгэхэд байж байна. Хулгайч луурчд олноороо төрд гарч хамаг мөнгө туугаад байгаа болохоор өөрийн амьдралаа улс ард түмэндээ зориулж байгаа эднэр шиг шудар хүмүүсийн цалин нь ар гэрээ төвгүй аваад явах боломж өгөхгүй байна гэж бодлоо. Сүүлийн 2 жилийн хугацаанд нэг өдөр өнжөөд л энд ирж эмч сувлагчтай харж хэвтдэг болохоор хэн нь үсээ яаж зассан, хэн нь нүрээ өөрөө бутсан, хэн нь өчигдөр баяр тэмдэглэсэн гэдгийг төвөггүй анзаардаг болжээ. Аппаратад холбогдсны дараа чихвчээрээ дуу сонсч байгаад нэг мэтгэд унтав. Зүүдний дундуур хальц сэрэхэд сувлагч нар хажууд зогсчихсон даралт цусандах хүчилт өргөчийг шалгаж байна. Яг л зэрэглээ шиг ярен тэр цаанаас сонсогдно. Аппаратад орсон өвчтөнгүүдийг байн шалгаж байхгүй бол зарим үед биеийн байдалд гэнэт өөрчлөлт гарч аимшигтай өвдөлт хямралыг мэдэрч амиа алдах тохиолдол ч гарч болно. Нэгэн удаа би яарад өглөөний цайгаа уулгүй аппаратад өлөө орсон юм. Тэгээд 11 цагийн үед өлсөөд буу захиалж идсэн чинь даралт огцон унаж шүрмэс татсан. Хашгирч чадахгүй судас аппаратанд холбогдсон болохоор хөдөлж болохгүй хүнд байдалд ороод нэлээд хугацааг тиссэн. Сувлагч нар намайг яаралтай аппаратаас салгасан ч хамаг шүрмэс татсан үед даралтаа хэвэн болох гэж ядаж байхдаа насан туршдаа санах амар мэдрэмжийг авсан. 2 жил зогсолтгүй үргэлжилж буй амьдралын маань шинэ хэмнэл миний сэтгэл санааг сонирн болгожээ.
Хамгийн олон давтагддаг аппаратанд сэрэх тэр мөч миний амьдралын гол хэмнэл болсон мэт санагдана. Тэгээд нэг сэрэхэд 3 сар нь улаан цус гүйж байгаа аппаратыг суц руугаа холбуулчихсан эмнэлгийн тасгийн орон дээр хэвтэж байна. Дахиад сэрэхэд хөдөөний Монгол гэрийн тооноор нар тусаж байна. Дахиад сэрэхэд аав ээжийн том өрөнд, тэгээд дахиад сэрэхэд аппаратанда. Цусаа шүүлэх нь хамгийн олон удаа давтагдж байгаа үйл явдал тул аппаратнаас бусад цаг үеуд нь зүүд юм шиг санагддаг болжээ. Сувлагч нар миний биеийн ерөнхий байдлыг шалгасны дараа эргээд унтаж байтал үүдний кафед ажилтдаг дүү 4 ширхэг пирожкийг тасагт оруулж өглөө. 12 цаг дөхүүлээд маш их үлсэж эхэлдэг болохоор заавал юм олж идэх хэрэгтэй. Тэгэхгүй бол дотор харлаад эвгүй болно. Ганцаараа юм идэх ёсон манайханд байдгүй тул нэгийг нь намайг голцоо халамжилдаг сувлагчдаа, хоёрыг нь өөрөө идэж, үлдсэн нэгийг нь боогод хандаа хадгаллаа. Аз жаргал гэдэг бол хуваалцах шүү дээ. Аппаратын сүүлийн 30 минут маш удаан үргэлжлэв. Хан дээрх цаг руу харах бүрд дөнгөж 5 минут л өнгөрсөн байна. Хэсэг хугацааны дараа диализийн аппаратуудын тохиоллын чимээ аваарын гэрэл зэрэг хасаж, тасгийн эмч сувлагч инженерүүд онцгой байдлын үе шиг хөдөлгөөнд оров. Өвчтнүүд хурдан чөлөөлөгдөх гэж яаран намайг эхлээд салгаарай гэж сувлагч нараасаа харцаарай гуйна. Салах гэдэг үг бидний хамгийн дуртай үг. Сувлагч том зүүнүүдийг суцнаас гаргаж, цус гарч байгаа арьсан дээрх нүхнүүд дээр спирттэй хүм тавиад хүчтэй наалддаг эмнэлгийн лентээр гарын 2 газар боолоо. Олон цаг хэвтсэн хүн гинт босоод явж болохгүй тул нэг хэсэг сууж нойрноосоо гарав. Жирийн хүн өдөрт нэг л удаа сэрдэг бол би 2 дахь удаагаа сэрж байна. Орноосоо босож жингээ дахин нэг үзээд тоонуудаа бүртгэлийн дэвтэр тэмдэглэн гар үсгээ зурв. Эмнэлгээс гараад маш олон ажил амжуулна гэж төлөвлөсөн тул хувцас өмсөнгөө юунаас нь эхлэхээ бодлоо. Үүдний сандал дээр сууж байсан диализд хамт ордог эгч нар чамд бөөрийн донор болох хүн олон байгаа гэсэн. Энд ингэж зовж байхаар бөөр шилжүүлэн суулгаа зүгээр амьдрахгүй яасан юм гэж асуухт нь эрүүл сарвал байгаа хүний нэг бөөрийг нь авсны дараа үлдсэн бөөр нь өвдөж амь насаа алдвал яана гэж би хариуллаа. Нэгэн хүүгийн 2 бөөр нь ажиллагаагүй болсон тул эхэн донор болжээ. Гэтэл хагалгааны дараахан эхийнх нь үлдсэн ганц бөөрийн үйл ажиллагаа нь муудаж аппаратор амьдардаг болсон тухай гунигтай түүхийг сонсч байсан юм. Бөөрөө өгсөн донор хүн 3 жил ажиллахгүй гам барих хэрэгтэй гэж заасан байдагч бодит амьдрал дээр ажиллахгүй бол амьдрахгүй шүү дээ. Зарим хүмүүс диализийн аппаратын шаналлыг даахгүй дотны эрүүл хүмүүсээсээ эртнийг нь авдаг. Зарим нь гадаад явж хууль бус замаар өндөр үнэтэй донор эргэтэн суулгуулдаг. Би гэр бүл дотны хүмүүсийнхээ аймнаас эрүүл мэндэд аюултай зүйл хиймээргүй байгаа тул надад нэг бөөрөө санал болгосон ах トゥ хамаатай садан найз нөхдөдөө талархаад хатгалсан хариу өгсөөр байгаа. 2 удаа тархин өвчсөн донороос эргэтэн шилжүүлэн суулгах боломж гарч чамайг дуудахад чи бас татгалцсан гэсэн. Ямар учиртай юм бэ гэж эгчнэр нэмж асуухад судалж буй ажлаа дуусаагүй байна. Бас бусдад боломж олгож байгаа юм гэж хариуллаа. Үүний эрэхтэй маш олон асуудлууд миний дотор эргэлдээд зөв шийдвэр гаргах боломж олохгүй байв. Зарим өвчтөнд донорын боломж гарвал өдөр шөнө хол ойр гэхгүй эмнэлэг рүү шууд давхиад ирэх байтал би татгалзаад байдаг нь зарим нэг шалтгаантай юм. Нэгдүгээрт хүний бие мах бодит нь амьд тул өөрөө өөрийгөө нөхөн төлжүүлэх чадвартай байх ёстой гэдэгт би итгэдэг. Тиймээс ажиллагаагүй болсон бөөрнүүдээ дотроос нь сэргээх арга байгаа болов уу гэж бодон төрөл бүрийн эм тан ууж, лам бөө эмч домчдод үзүүлж, мэс засалгүйгээр эдгэрэх аргыг хайж байгаа. Хүмүүсийг хуурам мэхэлж, өвчин зовлонгоор нашиг олдог хүн олон байдгийг энэ судалгааныхаа явцад олж мэдсэн. Манай хууль эрүүл мэндийн байгууллагууд хүний зовлонгоор мөнгө олж буй хүмүүст анхаарлаа хандуулах шаардлагатай юм байна шүү. Хоёрт аппаратад ороод дөнгөж 2 жил болж байхад кадавр донорын дуудлага ирсэн болохоор надаас өмнө бөөрийн дутагдалд орсон хүмүүс боломж олгоно гэд татгалцсан юм. 3 дугаарт диализд явж байгаа олонний танил хүний хувьд сошиал орчныг ашиглан бөөрийн өвчин диализийн аппаратын талаар залуустаа хүргэж доороосоо дулаан байх,
нуруугаа даруулахгүй байхыг анхааруулдаг. Дөрөвдүгээрт би 17 жилийн өмнө уушгины хүн хагалгаанд орж байсан. Тиймээс мэс заслын дараах үеийн өвдөлт ганцаардал гэж ямар хэцүү байдгийг мэддэг болохоор хань ижил хайрлаа халамжлах хүнтэй болбол донорт орно гэж шийдсэн. 5 дугаарт би элэг бөөрийн дутагдалд орсон өвчтнүүдийн дуу хоолой болж тулгардаг асуудлуудыг төр засаг олон нийтэд хүрэх шаардлагатайг ойлгосон болохоор диализда явсаар байгаа юм. 2 жилийн өмнө улсын их хурлаар гацсан байсан донорын тухай хуулийн кадавр донорын зохицуулалттай холбоотой чухал заалтуудыг батлуулах зорилгоор 2017 оны 12 сарын 31-нд тэмцлээ эхлүүлж байсан. Өөрийн сошиал сувгуудаа ашиглан хэрвээ мэргэжлэнүүдийн бэлэн болгосон кадавр донорын тухай хуулийн зохицуулалтыг улсын их хурлаар хэлэлцүүлэхгүй бол би аппаратад орохгүй гэж эсрүүзлээ илэрхийлсэн. Энэ тэмцлийн үр дүнд 2018 оны 1 сарын 10-нд кадавр донорын зохицуулалттай холбоотой хуулийн өөрчлөлт улсын их хурлаар шурхаа орж батлагдсан. Бөөр орлуулах диализын аппаратад холбогдлогүй 4 өдөр тесч байж, элэг бөөр шилжүүлэн суулгах шаардлагатай өвчтнүүдийн хувьд амьд явах шинэ боломжийг нээсэн. 6-ад 12 жилийн хугацаанд дэлхийн 86 улсыг судлах, ном хэвлэл олон нийтэд хүрэх ажлуудад их хэмжээний мөнгө зээлж, өрнөөс өрний хооронд амьдарч байгаа болохоор хагалгаанд шаардлагатай олон сая төгрөгийг энэ цаг үед босгоно гэдэг надад болон гэр бүлийнхэнд мань хэцүү даваа юм. Америк, Франц, Швед болон өндөр хөгжилтэй улсуудад аж төрж буй сайхан сэтгэлд монголчууд миний хагалгааны зардлыг хандваар босгож, тухайн улстай аваачин донорын хагалгаанд оруулах гэсэн саналууд хэд хэдэн удаа ирсэн. Би цуг аппаратад орж байгаа хүмүүсээ орхихгүй хамт гарц олно гэд үлдсэн юм. Хэрвээ донорын хагалгаанд орох болбол Монгол эмч нартаа итгэж тэдэндээ дадлаг болсон дээр гэж бас үзэж байгаа. Гадуур хувцас өмсөн эмнэлгээс гарч тусгай зогсоол дээр байшуулсан машиндаа суугаад хайртай бүсгүйгээ хүлээлээ. Монгол бадарчин төсөл гайхамшигт ертөнц олон бот номуудын их хэмжээний өөр эмчилгээний тогтмол зардалтаач орлогогүй байгаа тул мөнгө олох ганц хоёр ажил төлөвлөсөн юм. Эхлээд холдгоо орших Union Building орж урлаг эрдэнэ дээд сургуулийн захирал Тунгаа агштай уулзаад Монгол гутал экспортлох талаар ярилцаж зөвлөгөө авахыг хүсв. Амай Монгол гутал буюу Амоогүй гэдэг төслийн гол зорилго нь үндэсний загвартай гутал үйлдвэрлэгчдийг нэгтгэхэд шилдэг бүтээлүүдийг нь гадагшаа экспортлох ажлыг эхлүүлэх юм. Амоогүй үндэсний гутлын сэтгүүл гэдэг фэйсбүүкийн хуудсанд Монголын шилдэг урлаачдын сор болсон гутлуудыг сүлүүлж дагагчтай танилцуулсаар байгаа. Тус байрны лифтэн Тунгаа агштай таарч яг одоо уулзах боломжгүйг нь мэдлээ. Энэ байранд нэгэнд ирсэн болохоор шүдэ эмчлүүлэг Дэгфийн эмнэлгээр орж багийн эмчийг асуутал ажил дээрээ байхгүй байв. Засгийн газрын ордны зүүн хойно арктай байшинд байрладаг төрийн банкны салбар ороод группийн тэнцвэрээ авах гэтэл тэтгэврийн дэвтрээ авчираагүйгээд мөнгө олгосонгүй. Тийм дэвтрээр яадаг байна. Үн эртний тэнгэр студентийн нүүдэлчдийн түүхэнд хамгийн хол бөгөөд хэцүү замыг туулж Монгол эр хүнний эрд зойрыг тэсвэр төвчээрийн хязгаарыг дэлхийд нотолж дэлхийн судлалын анхны монгол судруудыг бүтээж түгээсэн гээд төрийн болон төрийн бус 10 хэдэн байгууллагын дээд шагналуудыг хүртсэн ч тэр олон тэмдэг одон медалиуд хувийн амьдралаа авч явахд тус болохгүй байгаа нь харамсалтай. Эрүүл мэндийн шалтгаанаар хөтөлбөрийн чадвараа алдсан гэж сар бүр 250 мянган төгрөгийн тэтгэмжийг олгодогч энэ нь эмчилгээний зардлыг бүрэн даадаггүй. Би дэлхийгээс олж мэдсэн зүйлсээ дүү нартаа хуваалцахын тулд Амаагийн дугуулан гэдэг төслийг эхлүүлж тогтмол уулзалт зохион байгуулах хүсэлтэй байгаа юм. Улаанбаатар Эрдэм дээд сургууль дээр альмаа захиралтай уулзах гээд очтол ажил дээрээ байсангүй. Ээж минь дотны анд цэгийн игчийн цайны газар зочилж гарын хоолоос нь цаттлаа идлээ. Ажил амжуулах гэж өдөржин явсан ч юу ч бүтээгүй болохоор соним. Ажил ингэж бүтэхгүй байгаа нь нэг л учиртай. Ямар нэгэн том юм болохын өмнө ингэдэг юм гэж хандаа хэллээ. Аппаратад орсны дараа маш их ядардаг тул хөдөөх гэрлүүгээ харилгүй аав ээжиндээ дахин зочлолоо. Том орны буудан дээр амраад хэвтэж байтал ээж маань хаалгыг зөөлөн догшин орж ирээд "Минь хөө, эмнэлгээс ярьж байна. Донорын бөөр гарсан гинэ. Яавал дэрвэ" гэж нэг л төвшүүртэйгээр асуулаа. Хагалгаанд орох хэсгийг шийдэх хүн би байсан тул ээж хань хоёр над руу харж хэсэг дуугүй зогсов.
Ээжийн нүднээс нулимс цэлгэнэж "Миний хүү өөрөө шийдтээ" гэж хэлээд өрөө рүүгээ орлоо. Өмнө нь 2 удаа эмнэлгээс холбогдсон донорын хагалгаанд орохыг санал болгож байхад би татгалцсан болохоор энэ удаа манайхан нэг их хүчилсэнгүү. Усны өрөө рүү орохоор унтлахын өрөөний хажуугаар өнгөрөх үед ээж маань уйлж байгаа харагдана. Энэ өдрийг маш удаан хүлээж байсан ч цаг нь ирэхэд шийдвэр гаргах юм хэцүү байх болно гэж би төсөөлөв. Нүдний захаар нь нулимс хурсан ханиа хараад хагалгаанд орчихоо гэж зориг шулуудан хэллээ. Ээж миний шийдвэрийг сонсоод ойрхон хөдөө явсан аав руу залган эмнэлгээс ярьлаа. Үүн хагалгаанд орж магад байна. Яаралтай ир гэж байгаа нь хажуугийн өрнөөс сонсогдов. Ээжээ, юу ч гэсэн очиод үзье. Хагалгаанд орохгүй ч байж болно. Олон хүнээс шинжилгээ авч байж шийдвэрлэх шүү дээ. Энэ нэг их хэцүү хагалгаа биш ээ гэж санаа зовхгүй байгаа дүр үзүүлэхийг хичээлээ. 40 гаруй жил намайг хайрлаа халамжилсан ээж маань миний дотор айдас байгааг анзаарсанд байж таараа. 80 гарсан эмээд хагалгааны тухай хэлэхгүй байхаар шийдэж бүх зүйл амжилттай болсны дараа л мэдэгдэхээр болов. Жавхаа ах маань шинэ мэдээ сонсоод нэстэг юм шиг аль хэдийнэ гадаа машинтайгаа хүлээж байна. Эмнэлэг твтэх гэж байгаа хүн өөрийн аяг халбах сэрэ ор хүнжлийн давуутай байх хэрэгтэй тул жижиг цүнхэнд бүх юмаа бэлдээд өвлийн хувцас өмсөн гуруулаа гарлаа. Би ханыхаа гараас чанга атхан нүдрүү нь харж байгаад бүх юм зүгээр. Гэс хагалгаанд орчиход дараа нь мөрөөдлөд чинь биелүүлнэ. Санаа зовлтгүй шүү гэж хэлв. Хэдийгээр цаг ороотж албан газрууд хаагдсан байсан ч хорооны эмнэлгийн жижүүрээр үүдийг нь онгойлгож байгаад оргисон байсан эрүүл мэндийн дэвтрээ авлаа. 10 цагийн үед нэгдүгээр эмнэлгийн яаралтай тусламжийн хүлээн авах дээр ороход тусламж хүлээсэн олон хүн үүдэнд нь шавсан байна. Эргэтэн шилжүүлэх төвөөс залгаад ир гисэн байна гэж жижүүр эмчид хэлэхэд үнэмлэх үзэж нэр ус регистрийн дугаарыг тэмдэглэж аваад хажуу өрөөнд шинжилгээ өгөх гэлээ. Диализд зориулсан фистул судас 100 гарт байгаа болохоор түүнийг хамаагүй хатгаж болохгүй. Зориултын эрзэнэн боолтоор баруун гарын шууг боож суцыг нь хаагаад зүүгээр венис суц руу хатган жижиг шил рүү цус юуллаа. Тэгэд спирттэй хүн 50 лентер нав. Дадлагын оюутан намайг дагуулan эхо рентгений эмчид үзүүлээд 5 давхрын бөөрийн тасгийн үүдэнд орхиод явлаа. Гинтийн тохиолдолоор гарч ирсэн кадавр донорын 2 бөөрийн нэгийг нь өөртөө суулгуулад аппаратнаас салах хүсэлтэйсэн бусад өвчтөнгүүдтэй дараалал зогсож байгаад үзлэгийн өрөөнд орлоо. Од эмч миний даралт халууныг үзэж уушиг сонсох зуураа сэтгэл санааны байдлыг шалгах шиг болов. 86 улсын хил гайл даваад сурсан олон дайныг туулсан хүн өөрийн сэтгэл хөдлөлөө мэдүүлэхгүй 50 харагдах аргыг хинээс ч илүү мэдхвэлээ. Шинжилгээ үзэлгүүдэд дуусгаад зүүн жигүүрээ эргэтэн шилжүүлэн суулгах төвийн 2 давхарт гарахад донорт орох найдлага тээсэн хүмүүс хамаатай садангийнхаа хамт хүлээж байна. Хэрвээ би хагалгаанд тэнцвэл олонний танил арын хаалга ашигласан гэж буруу ярьж магадтул доошоо буулаа. Төв байртай холбодог хонглын сандал дээр үр цайтал шинжилгээний хариу хүлээж сув. Аав маань хөдөөнөөс ниссэн мэт ирж авга нагцууд болон дүүнер бас сэтгэл санаа засахаар цуглжээ. Яаралтай хэрэг болж юуны магад гээд хэд мөнгөн хандив хөрөмлөөлөв. Нөхцөл байдлыг ажихаар 2 давхарт үлдсэн сайхнаа нах зах маань амсгаадан бууж ирээд "Золоо чи хагалгаанд орохоор болсон байх шүү" гэж сайхан мэт боловч төгшүүртэй мэдээ авчирлаа. Би дотны хүмүүсийгээ санааг зовоохгүйгээд маш таймнаар "Энэ нэг их хэцүү хагалгаа биш ээ. Хагалгаанд орсны дараа эрхүү хот руу хамт аялна шүү" гэлээ. Эмчийн өрөөнд ороход цусны бүлэг болон олон үзүүлэлтээрээ тохироод эмнэлэгт дуудагдсан 7 хүн гэр бүл дотны хүмүүсийгээ хамт шинжилгээний хариу сонсохоор чихэлдэн хүлээж байна. Үеийн залуугийн хамт буудан дээр сууж ерөнхий эмчийг хэлж буй зүйлсийг анхааралтай сонслоо. Кадавр донорын бөөртөө хамгийн их тохирсон эхний өвчтний цус нь тогтож бүлгэнэхгүй байгааг шинжилгээгээр тогтоосныг эмч хэлэхэд өвчтөн хүлээн зөвшөөрлөө. 2 дахь өвчтөнд хатаг гарсан байгааг эмч хэлээд хагалгаанд оруулж болохгүй гэлээ. Энэ мэтлэн донорын бөөртөө хамгийн сайн зохицож байсан эхний 3 хүний шинжилгээний хариуг мэдэгдээд яагаад тэднийг хагалгаанд оруулж болохгүйг бүгдэд тайлбарлалаа. Тэнцсэн 2 хүний нэг болсон миний шинжилгээний хариугаар 30% зохицолтой байгааг бас хэллээ.
Диализын аппаратад явдаг хүмүүс дундаас намайг сонгосон гол шалтгаан нь би хэдхэн өдрийн өмнө чулууна эмнэлгийн захирал чулууна агчдэр эрчимтэй эмчилгээ хийлгэсэнтэй холбоотой байх. Уг нь би өнөөдөр хагалгаанд орно гэж огт бодоогүй байсан юм. Амьдралаа хөлн дээр нь босгох гэж баахан ажил төлөвлөчихсөн. Хөөцөлдөж байсан тул шинжилгээний хариу сонсоод яахаа мэдэхгүй болов. Мэдээж тогтмол диализын аппаратад явахгүй болно гэдэг сайхан хэрэг мөн боловч гадны эртнийг биедээ суулгана гэдэг бодол толгооноос огт гарахгүй байлаа. За, үлдсэн хоёр өвчтөн хагалгаанд орох уу гэж нямсруу эмч асуухад кадавр донорын ач тусыг монголчуудад таниулахын тулд би өөрөө эмчлэгдэн эрүүл саруул болж буйгаа ард олондоо харуулах ёстой гэж бодоод зөвшөөрсөн хариу өглөө. Цооло гэдэг нэг үеийн залуугийн хамт хагалгаанд орох болж усны өрөөнд ороод мэс засал хийх газрын орчмыг сахлын утгаар хусав. Эргэтэн шилжүүлэхт үе үүдний сандал дээр хагалгааны хувцас өмсөж байтал манай хүн гів гинт би айгаад байна гэд үйлчлэв. Чи хүчтэй биз дээ. Чи айхгүй бол би айхгүй. Бүх юм Тэнгэрийн ивэлэр гэж хэл гэд тэрвэрх үед Тэнгэрийн ивэлэр гэж давтан хэллээ. Зүүн жигүүрийн эргэтэн шилжүүлэх төвөөс төв байрны мэс заслын тасаг хүртэл алхахад нэг л зүйл санааг минь зовоогоод байлаа. Хагалгааны үүдэнд аав ээждээ үнсүүлж хайрыгаа үнсээд та нар санаагаа битгий зовоогоорой гэд дотогш орлоо. Сувлагч нар тод гэрэл ассан орон дээр намайг хэвтүүлж хоёр гарыг дэлгэн төшүүрт бэхэлж аманд амьсгалын гуурс салглаа. Эмч нар бүх бэлтгэлээ хангасны дараа тоолорой гэж надад хэлв. 1 2 3 4 5 6 7 8 гэж тоолж байх үед нэгэн бодол санааг минь зовоосоор байлаа. Манай хүн хийх юм олж ядах үедээ миний нүүр эсвэл хумсыг будна гэж зүтгэн. Би амттай хоолноос салахгүй тулд хэд хоногийн өмнө хөлнийхэн хумснуудыг олон өнгийн лакаар будуулсан ч арилхаа марцсан юм. Хүмүүс хагалгаанд орохдоо их айдаг гэсэн. Зарим нь наркозонд ороод сэрэхгүй байх вэ гэж имэн. Харин надад үнэндээ тийм айдас байсангүй. Намайг наркозонд орсны дараа эмч сувлагч нар хүнжил сөхөөд олон өнгөөр бутсан хөлийн хумсыг хараад юу гэж бодох болоо гэсэн ичих сэтгэл айцыг минь үгүй хийжээ.